Сайн байцгаана уу хүүхдээ. Өнөөдөр багш нь эрүүл мэндийн хичээл анхааралтай сайн үзээрэй. Зөвлөг гараа зөв дарааллын дагаа угаад сурах. Хүүхдүүдээ гараа ямар үед угаах хэрэгтэй вэ? Хичээлээ хийсний дараа гараа угаагаарай. Хоолоо идэхийн өмнө гараа угаагаарай. Харин цэврүүрэнд орсны дараа гараа угаах. Хөөртөн хөөрхөн амьтдаагаа тоглосны дараа гараа угаагаарай. Тоглоомоор тоглосны дараа гараа угаах. Гадаа тоглосны дараа болон гараа бохирдсон бүрт бүгдээ гараа угаагаарай. Гараа зөв дарааллын дагуу угаах арга алхамтай танилцгаая. Гараа усаар норгоно. Гараа савндаж сайдэр хөөсрүүлнэ. Гарын алгыг нийлүүлэн хооронд нь өрнө. Нэг гарын алгаар нөгөө ард тал болон хурууны завсрыг ээлжлэн үрж цэвэрлэнэ. Хоёр гарын хурууны завсрыг цэвэрлэнэ. Хурууны үеэр нугалж алган дотор хуруунуудыг сайн өрнө. Эрхий хурууг гарын алган дотроо эргүүлэн өрнө. Гарын хуруунуудыг алган дотроо эргэлдүүлэх урагш хойш хөдөлгөөнөөр сайн өрнө. Гараа усаар зайлна. Цэвэр ачуураар гараа хаттан арчаарай. Одоо ингээд хөөрхөн гар чинь цэвэрхэн боллоо. Гараа зөв дарааллын дагуу угаад сурснаар халдвар төвчнөөс өөрийгөө хамгаалж чадна шүү дээ хүүхдүүдээ.